яг нь ер нь бол Монгол банк тэгээ сангийн яам гэдэг энэ хоёр байгууллага бол аль ч улс орны хувьд бол орлого талынхын хоёрхан дансаа бусад сайд их хурлын гишүүд яам хамгийн газрууд бүгдээрээ зарлаг тансын талын одоо төсөл хэрэгжүүлдэг хүмүүс. Өнгөрсөн 4 жилийн гол алдаа бол Монгол банкын дээр байсан. Тэгэхээр би төсвийн банк орны дараас асуусан байна. Ер нь Монгол банкны хяналтын зөвлөл гэдэг энэ байгууллага өнгөрсөн хугацаанд яг хідэн хутаа хуралдаж ирсэн юм бэ? За магадгүй миний бодлоор 4 жилд нэг жилдээ нэг удаа хуралцсан үгүй би бол тэгж бодож байгаа. Тэгээд нэг Монгол банкнаас цагаан сар юм уу эсвэл шинэ жилийн баяраар нэг мэдчилгээ бэлэг аваад хоорондоо нэг 100 тулгаж чад ингээд тардаг нэг ийм байгууллага болчихвээ. Манайд олон нийтийн зөвлөл гэж ер нь нэг ийм байдаг. Дүүргүүдийн иргэдийн урлын төлөөлөгч гэж ийм байдаг. Засаг даргаас шинэ жилээр нэг шуудаг гурил аваад баярлаад тгээ байж ддэг. Ийм байдлаар явах юм бол бүтэхгүй. Тэгэхээр энэ дээр бас нэгэн одоо тэмцэгч бас нэгэн зоригтой шийдэмгий бас ийм хүмүүс харагдчихэ. Энэ олон нийтийн хүчтэй хяналт гэдэг энэ зүйлийг нэг шин төвшөнд гаргаж өгөөч. Бүр нэг үлгэр жишээ ажиллаад нэг ийм зөвлөл байдаг юмаа гэдгийг энэ 4 жилийн хугацаанд нэг нотолж харуулж тус болооч. Ихтэй сургуультайгаа бодлогын судалгааны хүрээлэнгүүдтэйгээ хэвлэл мэдээллийн байгууллагуудтайгаа нэгт хамтарч ажиллаач. Зимбабвед ийм түүх болж исэн мэл. Улс төрчдийнхээ дарамтанд Монгол банк нь ороод, Монгол банк нь гэнэ, Зимбабвийн төв банк нь ороод, төв банкныхын ерөнхийлөгч зүгтж явж байгаа байшингийн дээвэр дээрээс нисч өгсөн. Ийм төвшөнд байж энэ улс орон гэдэг юм цаашаа яг юм зүг голдрол руу явдгаа. Ийм хэмжээний иргэний зориг гаргаж ажиллах хэрэгтэй. Тэгвэл 4 жилийн дараа дахиад бах байдгаараа дахиад одоо магадгүй Монгол банкныхын ерөнхийлөгч нь улс төрийн нөлөөнд автаад буруу шийдвэр гаргацсан. Монгол улс өнөөдрөөс хүнд байдалд дахиад та хэдийн ямар ч дуу хоолой байхгүй дахиад юм шинэ одоо удирдах зөвлөлийг ч юм уу шинэ юм хяналтын зөвлөлийг томилоод дараагийн их хурл сууж байвал туйлын гонгтой зүйл болно. Тэр энэ дээр бас нэлээд тийм хүчтэй дуу хоолойтой үлгэр чи ажиллаарай. Ер нь олон нийтийн зөвлөл иргэний нийгмийн байгууллага гэхлээр тэгэл нэг шинжлэр цагаан сараар очиод нэг ганц хоёр юм ярьдаг. Өөрийнхөө ажлыг хөөцөлдөж төв банкныхаа ерөнхийлөгч өрөөнд орж нэг ганц хоёр асуудал шийдүүлдэг. Ийм байдлаар битгий хандаараа асуудал гэж бас хэлхийг хүсэж байна. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. Ихэнх нь бас залуу хүмүүс байна. Шинэ нэг тийм өнгө төрхийг Монголын нийгэмд бас бүрдүүлэхэд энэ зүйлэл бас туслаарай. Тэгэх юм бол бас та бүхэн маань өөрсдийнхөө одоо энэ үүрэгт хариуц одоо үлдээж байгаа том өв соёл болох юм шүү гэдэг бас хэлхийг хүсэж байна. Баяр хүргэе. Гүг хэллээ.